Зам тээврийн хөгжлийн сайд Батэрдний энэ сарын 2-ны өдөр Төв аймгийн Сэрэглэн сумын нутаг дах Хөшгөө өндийн олон улсын нисэх онгоцны буудал хурдны замын барилгын явцтай танилцлаа. Улаанбаатараас олон улсын шин нисэх онгоцны буудал холбосон хурдны замын нийт урт нь 32.2 км, өргөн нь 31 м бүхий 6 игнээ 2 урсгал бөгөөд 60 см зузаантай байна. Хурдны замын ажлыг энэ оны 10 сар гэхэд бүрэн ашиглалтанд оруулахар төлөвлөд байна. Нисэг онгоцны шин буудал иж бүрэн цогцлбор бөгөөд үндсэн гэрээний ажил бүрэн бийлсэн. Нэмэлт гэрээний ажлууд үлдсэн байна. Тухайлбал нисэг онгоцны ангаар буюу агаарын хөлөг хадгалах байр, зорчигч болон ажилчдын унаа тэрэг хадгалах дулаан гараж, барих зэрэг бусад жижиг ажлууд хийгдэхээр байна. Үүнээс гадна эдийн засгийн чөлөөт бүс олон 100 мянган хүнтэй нисэх буудлын дагуул хот буюу Airport City-г байгуулах юм байна. Зам тээврийн хөгжлийн сайд Батэрдэн шинэ нисэх буудал барихаар Японы талаас зээлсэн 500 сая ам долларыг буцаан төлөх, шинэ нисэх буудал ашигтай ажиллах 32 жилийн концесс буюу түрээсийн гэрээ хийхээр Чингис хаан нисэх буудлын захиргаа Японы талтай 51-49 харьцаатай Японы талд хэрэгүүлсэн хамтарсан менежментийн баг байгуулахаар төлөвлөж байна гэлээ.